Харин та хэдтэй л ирж байсан. Тэгэхдээ тэр чинь их олон жилийн өмнө шүү дээ. Одоо дараа хичээл дээр яах вэ? Энэ нөгөө хэнийг муу хэлээл идэв. Мууд харьцаж. Тэр одоо ийм юм бариагүй байсан бол ер нь үзэх арга юм байхгүй байх байсан юм биш үү? Толгой Тий. Энэ гоё модтой эндээс нэмж байгаа. болчлоо шүү дээ. Энэ чинь ёстой яг та хэдтэй ирснээс хойш энэ чинь мод зод нь ургаа гоё болчих. Тийм, модтой болчих. Их өмдөө тахруулаа өмсч. Өмдөө авчаа. Өмдөө Ойчоо авчаа. дуртамд байгаа мó? Авчрыг юм уу? Байгаа. Джинс. Аа. Джинс. Байгаа мó? Байгаа. Өмс өмс. Аа? Гэрт. Йоо. Байгаа гэснээр Чи ер нь юмгүй хүн гэж ямар асуусан биш За үү? энэ жоохон хүүхдүүд шортог гүйжлэн хаягдсан. Ойчоо гоё гоё хариулт гарна шүү. Тэр нөгөө нэг эмэгтэй хөшиг Чингис хааны ээж Өөлөн ээж шиг. тэрэн дээр. Гоё юм шиг. Одоо энэ зогсож юу гэж нааш нааш чи нааш ийш болж. Ийш Энэ хүнд бах араас. Нэг ингэж яах вэ?.